Дараагийн мэдээ хургийг шинэ жилд өгсөн энэ өдрүүдэд иргэдийн худалдан авалт нэмэгдлээ. Үүнтэй холбоотойгоор гадаад валютын ханш нэмэгддэг жишээ тогтсон юм. Гэтэл энэ жил ам долларын ханш 3 оронтой тоогоор сулрлаа. Урд өмнө Монголын эдийн засгийн төвхөнд гарч байгаагүй энэ үзэгдлийн үр нөлөөлөл удахгүй Монголын валютын нөөц төр харагдана гэж дүгнэх хүмүүс байгаамаа. Эрчимтэй чангарч байсан ам долларын ханш 130 төгрөгөөр буурлаа. Өөрөөр хэлбэл 1780 төгрөгөөр байсан ам доллар 1630 төгрөг болжээ. Эдийн засгийн хямралын зангилаа болж байсан валютын ханш ин огцом сулрсан нь Төв банкнаас авсан арга хэмжээний үр дүн хэмээн тайлбарлаж байгаа. Монгол банкнаас валютын ханшны огцом одоо уналт юм уу өсөлтөд бол одоо интервенц гэж оролцдог. Энийг үлээр сүүлийн үеүүдэд бол энэ валютын ханштай холбоотойгоор бол доллар манад бол одоо зарах саналуд арилжааны банкудаас ирж байна. Үүнийх нь дагуу бас манайх интервенц гэж явж байгаа. Цангийн сайдын хувьд Төв банкнаас зах зээлдэх валютын хэмжээг нэмэгдүүлэхээс гадна өөр олон зүйл валютын ханшид нөлөөлж байгаа. Манай улсын валютынаас багасна интервенц хийж байгаагаас гадна гадаадын хөрөнгө оруулалт буусантай холбоотой хэмээн тайлбарлаж байна. Чингис банд орж иж Монгол улсын валютын нөөц нэмэгдээгүй бол төлбөрийн балансын хүндрэл улам өндөрч ханш хяналтгүй байдалд орох, инфляц одоо хяналтгүйгээр өсөх, цаашдаа эдийн засаг макро эдийн засгийн тогтвортой байдлаа алдагдахад хүрч болзошгүй байсан. За энийг бол одоо Чингис бандын их усүрээр одоо тогтворжуулж чадсан нь бол томоохон одоо алхам юм аа. Монгол банкнаас зах зээл эргэлдэж байгаа ам долларын нийлүүлэлтийг нэмэгдүүлж хүчээр валютын ханшиг байж байгаа. Энэ төдийлөн оновчтой бус зохицуулалт үүний үр дагавар удахгүй харагдана гэдгийг зарим гишүүд хэлж байна. Цэнцгийн цэрийг огцруулах тухай эсвэл улсын хурлын чуулган хуралдаад жоохон асуудал яригдаад ирэнгүүтэл ямар нэг байдлаар одоо валютын ханшиг буулгахын тулд интервенц хийгээл тэгэл ингээл нэг хідэн төргөөр буулгадаг. Энэ нь бол тодорхой хугацаанд л нэг үйлчлдэг. А яг үнийн эрг дээрээ тэгээд долларын ханш өсөөд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнэ өссөн байхад эргээд долларын ханш тэдэнд хөргөөр бууж ана гэхэд буудаг тийм бараа бүтээгдэхүүний үнэ гэж байдаггүй. Зах зээл дэх валютын нөөцийн ийм богино хугацаанд их хэмжээгээр нэмэгдүүлснээр валютын нөөц багасах, зах зээлийн жамар бус эдийн засгийн голдролд оролцож байгаа нь эргээд сөрөг нөлөөлөл харуулна гэдгийг сануулах хүмүүс байна.